Та ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын бэлтгэсэн хэмжээний дараа подкастын экспертийн өнцөг болон сонсож байна. Энэхүү бүтээлийг Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны захиучлаар Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмдээ хэрэгжүүлж буй уур амьсгалын өөрчлөлийн тухай хуулийн төслийг боловсруулахад дэмжлэг үзүүлэхийн төслийн хүрээнд бүтээг. Үүнд тусгацсан агуулга нь зөвхөн 40 экспертийн хариуцлага бөгөөд Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын үзэл бодлыг илэрхийлээгүй болно. За сайн байцгаана уу? Хөлөмжийн дараа подкастын маань экспертийн өнцөг болонгийн ээлжид зочин эксперт орж ирсэн байна. Өнөөдөр бид нар уур амьсгалын өөрчлөлт, уур амьсгалын захиучлалын талаар ярилцахаар эрхэм Буланхүүгээрээ байна. Танд тавих эхний асуулт нь та өөрийгөө товч танилцуулна уу? Та ямар ажил хийдэг вэ? Таны хийдэг ажил уур амьсгалын өөрчлөлттэй ямар холбоотой вэ? Тэгээ таны зорилго юу вэ? За сайн уу гэрэлтвэ. За юуны өмнө танай багийнханд баяр хүргэе. Ийм гоё шин бас подкаст хийх болсонд. Тэгээд намайг урьсанд бас баярлж байгаа шүү. За өөрийгөө товч танилцуул. Намайг Чулуунхүү гэдэг. Сүүлийн 13 дахь жилдээ би яг уур амьсгалын өөрчлөлтийн судалгаа, бодлого, санхүүжилт, за нүүрстөрөгчийн санхүүжилт гэсэн чиглэлээр ажиллаж байгаа. За тэгэхээр уур амьсгалын өөрчлөлт, уур амьсгалын бодлого, санхүүжилт гэхээр нэг салбар биш байдаг. Тэгэхээр сүүлийн 10 гаруй жил маш олон салбарын хүмүүстэй хамтран ажиллаж байгаа. За банк санхүү, уур амьсгал яг байгаль орчны салбар, нөгөө талдаа эрчим хүчний салбар, хөдөө аж ахуйн салбар, тэгээд банкны салбар, за барилгын салбар, зам тавир гэдэг маш олон салбарын судлаачид, за мэргэжлийн байгууллагын хүмүүстэй бол яг энэ уур амьсгалын өөрчлөлт тухайн салбарт яаж нөлөөлж байгаа юм. За түүнийг хэрхэн яаж даван туулж бас тухайн салбарын хөлөмжийн ялгарлыг хэрхэн бууруулж болох уу, хэрхэн тэр арга хэмжээгээ санхүүжүүлэх үү гэдэг энэ чиглэлээр ажиллаж ирсэн. За одоогоор яг энэ чиглэл мэргэжлийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг юм хувь зөвлөхөөр бол ажиллаж байна. Тэгэхээр миний ажил бол яхаа аргагүй шууд уур амьсгалын өөрчлөлтөд шууд бол холбогдож байгаа. Тэгэхээр ажил маань яаж холбогдож байна гэхээр шууд холбогдож байна хүү тэ. За миний ерөн зорилго гэхээр за олон талаас нь бас танилцуулж болох юм байна. За өөрийнхөө хувьд өөрөө хэрхэн зорилго тавьж өдөр тутамдаа ажилладаг вэ гэх юм бол би ажилдаа заавал нэг юм шинэлэг зүйл нэвтрүүлж юм уу шин зүйл сурч сонирхолтой байлгах, өөрийгөө уйд авахгүй байхын тулд ингэж хичээж ажилдаг. Тэгэхээр заавал нэг шин юм хийж санаачилж нэг юм шин юм олж мэдэж тэрнийгээ хамтарч ажиллаж байгаа хүмүүстэй хуваалцах ч юм уу эсвэл ажиллаа жоохон ингээд сайжруулах энэ чиглэлээр бол их төвтэй ажиллаж бас өөрийгөө ингээд банк цэнгэлхийг зорддог. Энэ бол яг хувийн төвшний зорилго байна. За нөгөө талдаа ингэж ажилласныхаа үр дүнд ер нь бас яг юу хийхийг зориод байгаа юм бэ гэхээр ер нь бол ганцаараа амчнаас юу ч хийж чадахгүй л тэмдэж өөрөө хувь хүний төвшөнд хийх ажил бол маш өчөөхөн тэгэхээр ингээд олон хүмүүстэй хамтарч үр дүнтэй ажлын нэг хэсэг болох юмсан гэж бас зорддог. Тэгэхээр олон хүмүүстэй ингээд яг гар нийлж ажиллана, санаа нийлж ажиллана гэдэг маань бүгдөө бас нэг ойлголттой энэ уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр яг нэг нэгдсэн ойлголттой тэрнийгээ хэрхэн шийдэх үү гэдэг дээр бас нэг нэгдсэн шийдэлтэй тэгээд өөрсдийнхөө өөрөг оролцоогоо тодорхойлоод ингээ хамтран ажиллах ийм орчин нөхцөлийг бүрдүүлэх юмсан гэж их зорж байгаа. Тэгэхээр маш олон талын оролцоо чухал байдаг болохоор яг бодлого нь байж ич хэрэгжин тэгэхээр нэгдүгээр бодлого тодорхойлогчтой энэ асуудлыг зөв ойлгуулах. За тэгээд дараа нь яг хэрэгжилтийг хийх гүйцэтгэгчтэй санхүүжүүлэгч талуудтай бас хамтран ажиллаж зөв ойлголцож ингэж нөгөө өөрсдийнхөө харилцан өөр бас зорилгууд байгаа. Тэр байгууллагууд тэр хүмүүсийн хувьд ийм өөр зорилготой олон талуудыг яаж нэгтгэж ажиллах уу?
За тэдний одоо яг хэрэгцээ өөр өөрсдийн онцлог таарсан дээр хэрэгцээнд нийцсэн шийдлийг яаж санал болгож, яг таалуудыг яаж уйж холбох вэ? Тэрэн дээр жоохон ахиц гаргаж өөрөө бас нэг хувь нэмрээ оруулах гэсэн бас зорилго байдаг гэх үү. Тэгэхээр та эдтэй бас яг зорилго бас нийлээд байгаа. Та эд ч гэсэн яг нөгөө талуудын ойлголтыг бас нэгтгэхтэй шаа зөрүүтэй ойлголт байх юм бол тэрнийг арилгах гээд ийм зорилгоор энэ подкастыг хийж байгаа нь бас миний зорилготой бас нийцэж байгаа. Тийм болохоор бас урилгыг таатай хүлээн авч бас оролцож байна. За өөрийгөө болон өөрийнхөө ажлыг мөн өөрийнхөө зорилгыг дэлгэрэнгүй танилцуулсан танд маш их баярлалаа. За тантай хоёр дахь асуулт нь за таны ажлын салбарт уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой хамгийн тулгамдж асуудлууд юу вэ гэж байгаа. Энэ хэсэгт бид нэр экспертүүдээс 3 хүртэлх асуудлуудыг гаргаж ирж яриасаа гэж хүсэж байгаа. Ааха. За нэгдүгээрт бол ойлголт чадахын асуудал бол тулгамдж байгаа асуудал гэж хэлэх байна. Өөр уур амьсгал гэдээ ярихаар зарим хүмүүс жоохон сөрөг зүйл юм шиг хүлээж аваад байдаг. Уур амьсгал чинь биднээс хамаагүй те. Эсвэл яг уур амьсгал гэхээр л нэг за нэг хөгжсөн орнуудын бодлогыг нэг буулгах гэж байгаа юм шиг ингэж хүлээж авдаг. Тэгэхээр энэ ойлголтын зураг арилгах те. За нөгөө талдаа үнэхээр уур амьсгал чинь нэрээ Монгол улс ч гэсэн хамааралтай, бид нар ч гэсэн одоо эрсдэл нөлөөлөлд автаад байгаа шүү дээ гэдгийг ухамсарлаад ойлгоод байгаа хэрнээ бас яг юу хийхээ те мэдэхгүй ч юм уу. За нөгөө талдаа нөгөө санхүүжилт татах чадамж байхгүй, төслөө тэр боловсруулах одоо тэр чадах байхгүй ийм талууд бас байгаад байгаа байхгүй. Тэгэхээр нэг талдаа бол энэ ойлголтоо нэгтгэх хүмүүст ухамсарлуулах асуудал, нөгөө талдаа ингээд бас яг мэрэгжлийн тэр чадахыг бүрдүүлэх институцийн хувьд ч байна уу те мэрэгчлэнүүдийн хувьд ийм чадахтай болсон хүчин бэлдэх бол яхаарахгүй хэрэгтэй шаардлага бол байдаг. Тэгэхээр одоо уур амьсгалын өөрчлөлт бол яхаарахгүй биднэрт бол хамаатай асуудал. Нэг талдаа яг хуу манай Монгол улсын хувьд бол эрчим хүчний хэрэглээ багтай хэдийгээр нүүрс ашиглаад эрчим хүч үйлдвэрлэдэг байгаа боловч одоо дэлхийн бусад улсуудтай харьцуулахад бол манай одоо үйлдвэрлэл бол бага, манай хүн ам бага. Тэгэхээр яг одоо энэ дэлхийн түвшний тэр уур амьсгалын өөрчлөлтөнд бид нар одоо Монгол улс хэр одоо нөлөөлж ийнэ гэдэг талаас нь ярих юм бол бага л да. Тэгэхдээ бид нар эсвэргээрээ нөгөө нэгэнт одоо бусад улс чинь уур амьсгалын өөрчлөлтийг бий болгоод байна шүү дээ. Хөгжсөн улсууд ингээд боломжийнхий бид нараас хэд дахин илүү ялгаруулад ингээд уур амьсгалын өөрчлөлт гэдэг зүйлийг нэгэнт бий болгоцсон. Тэгээд энийг одоо өнөөдөр гэхэд хүлэмжийн хийгээ энэ дэлхийн түвшинд ялгаруулах болий бүр ингээд зогсооё гэж бодоход тэр нөлөөллийг бид нар одоо дараагийн 10, 20, 30, 40, 50 жилдээ ингээд амсгаар байгаа байхгүй юу? Тэгэхээр нөлөөлөл нь яаж бууж ирж чинь гэхээр нөлөөлөл нь одоо агаарын дундаж температур бол нэмэгдээд байгаа. Тэгэхээр агаарын хэм нэмэгдэхээр одоо манай Монголын хувьд бол нөгөө мөнх цас мөсөн гол хайлж ийн гэдэг, цэвдэг хайлж ийн гэдэг энэ нь экосистемд эргээд сүргээр нөлөөлнө. За усны нөөц хомсдон те бэлчээр дороотно гэдэг энэ асуудлууд байгаа. Тэгээд бас сүүлийн жилүүдэд манад ажиглагдаад байгаа зүйл бол үер бол нэлээд ихсэж байгаа. Үерийн давтамж эрчим бол нэлээд нэмэгдэж байгаа. Нөгөө талдаа маш олон бас байгалийн гамшигуд за байгаль цагуурын өөрчлөлттэй одоо гамшиг төзөглөлүүдийн давтамж болоод эрчим бол нэлээд нэмэгдээд байна гэсэн судалгаанууд бол гарсан байгаа. Тэгэхээр ялангуяа бол одоо гэр оролын бусд амьдарч байгаа. За тэгээд хөдөө орон нутагт амьдарч байгаа иргэдийн хувьд бол нэлээд уур амьсгалын өөрчлөлтүүд бол өртгөөр ийм дүр зураг бол харагдаад байгаа, өртөж байгаа тий бас. Тэгээд энэ нь цаашлаад одоо тухайн хөдөө аж ахуйн салбар байна уу? Суурилж одоо бизнес хийдэг хувийн байгууллагууд хүртэлтэй тэнд санхүүжилт болгож байгаа банк санхүүгийн байгууллагууд хүртэл ингээд зөргөөр нөлөөлөхөөр
олон одоо эрсдэл нөлөөлөл бол манай улсын хувьд бол судлагдсан, ажиглагдаад явж байгаа. Тэгэхээр энийг яхаа харахгүй анхаарахаас өөр шаардлагагүй болсон л та. Гэхдээ сүүлийн жилүүдэд угаасаа л дэлхийн нийтээрээ уур амьсгалын өөрчлөлт бол улс төрийн түвшинд ч гэсэн эдийн засаг, за санхүү, нийгмийн энэ салбарын одоо яг тэргүүлэх ач холбогдол өгж байгаа асуудлуудын нэг болоод байгаа. Дэлхийн нийтээр л уур амьсгалын өөрчлөлттэй яаж тэмцэх вэ? Уур амьсгалын өөрчлөлтийг яаж бууруулж, яаж эрсдэл нөлөөллийг нь багасгах вэ гэдэг асуудлыг ярьж штэ. Тэгэхээр олон улс ч гэсэн одоо энэ чиглэлийн санхүүжилт олгох. За их усрууд бол ингээд гараад нэмэгдээд байгаа. Тэгэхээр энэ боломжийг бас нөгөө талдаа бид нар зөв новчтойгоор ашиглах. За тэгээд өөртөө бас энэ байгалийн гамшигт үзэгдлүүдэд яаж одоо даван туулах төр чадвараа багжуулах уу гэд энэ олон асуудал бол харахгүй манайхтай холбоотой болж ирж байгаа. Тэгэхээр энэ ойлголтоо нэгтгээд чадвараа багжуулах бол яг тулгамдж байгаа гол асуудлын нэг. Тэгээ нөгөө талдаа санхүүжилтийн дутагдaltaй байдал байгаа. Бид нар уур амьсгалын санхүүжилт гэхээр яг одоо олон улсын санхүүжилтийг л хийгээд ах шиг байгаа юм. Гэхдээ энэ уул нь нөгөө төсөв рүүгээ ордог орон нутгийн одоо орон нутгийн төсөв, улсын төсөв. За тэгээд энэ хувийн хвшлийн байгууллагын ч гэсэн төсвийн нэг хэсэг болж ирэх ёстой л да. Тэгэхээр одоогоор бол бид нар тэр төвшөнд хүрээгүй байна. Санхүүжилт бол яхаарахгүй багахан хэмжээгээр бол олон улсаас татж байгаа. Гэхдээ энэ бол Монгол Улсын одоо нийтийн уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг шийдэхэд бол хангалттай санхүүжилт биш. Тэгэхээр цаашид одоо төсвөө бас яаж уур амьсгалын бодлоготойгоо эрсдэлтэйгээ яаж нийцүүлэх үү те гэдэг асуудал дээр бас ач холбогдол өгөх ёстой болов уу гэж харж байна. За нөгөө нэг бас чухал асуудал бол 3 дахь одоо тулгамдж байгаа асуудал яхаарахгүй одоо бодлогын доктортой байдал. За тэр төр засаг ингээд богино хугацаас хэлэгдээд авч засаг маань ингээд докторгүй байгаад байгаа нас сүргээр нөлөөлж байна л тоо. Тэгээд энэ одоо бодлогын доктортой байдал, бодлогын залгамж халаа алдагдах нь нөгөө талдаа олон улстай за олон улсаас дэмжлэг авах. За олон улстай харьцаж исэн тэр харилцаанд сүргээр одоо нөлөөлөхтэй. Тэгээд ер нь дотоодын байгууллагуудтайгаа ч гэсэн одоо ихтгэлцэл бий болгож одоо тууштай доктортай хамтран ажиллах энэ болгонд одоо сөрөөр нөлөөлж байгаа болохоор энэ бодлогын доктортой байдал за энэ хүний нөөцийн доктортой байдал тэрний залгамж халаа гэд энэ асуудлууд бол айгүй сүүлийн жилүүдэд ялангуяа нэлээд хурцаар ингээд буюу ингээд сөргөөр ингээд өөрчлөгдөд байгаа энэ нөхцөл байдал анзаарэгдэж байна. Тэгэхээр ер нь энэ уур амьсгалын асуудал явж ингээд олон талын оролцоод ингэж тулгуурлаж хэрэгжих хэрэгтэй байдаг. Олон талын оролцоог бий болгоно гэдэг чинь тийм амар зүйл биш. Тэгэхээр энэ чинь ихтгэлцэл дээр суурилах хэрэгтэй. За тэр ихтгэлцлийг бий болгохын тулд яг одоо хэлсэндээ ажиллаа хийдэг ийм хариуцлагатай, хяналттай ийм зөв экосистем бүрдүүлж иж олон талыг ингэж нэгтгэж ажиллана. Тэгэхээр энийгээ бүрдүүлэхгүй байн гэвдээд ах нь ингээд сангуултэй. Тэгэхээр олон улсаас орж ирэх санхүүжилт маань хүртэл ингээд цаашдаа бол юм буурах юм сөрөг одоо үйл явдлууд гарч болшгүй байгаа. Тэгэхээр ийм 3 зүйлийг нэрлэе да. За асуулуудыг маш тэлэрэнгүйгээр танилцуулсан танд их баярлалаа. Тэгэхээр таны саний дурдсан 3 асуудал шүү дээ. Ойлголт чадахын зөрүү, санхүүжилтийн хангалтгүй байдал, тэгээд бодлогын уялдаагүй докторгүй байдал гэж байна. Тэгэхээр энэ 3 асуудлын хамгийн оновчтой шийдэл нь таны бодлоор юу вэ? За шийдэл одоо маш олон зүйл хийх шаардлагатай л да. Тэгэхээр эхлээд одоо ер нь уур амьсгалын бодлого гэхээр ер нь дээрээсээ ингээд чиглэсэн байдлаар явж ирсэн. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр доор байгаа иргэдийн оролцоо, төрийн бас байгууллагуудын оролцоо, за тэгээ хувийн хвшлийн оролцоо жоохон сул байсан. Өнгөрсөн жилүүдэд
Тэгэхдээ сүүлийн одоо 10 жил Парисын хэлцээр батлагдаад яг 10 жил болж байгаа. Тэгэхээр энэ бол нэг талдаа харьцангуй бас шин одоо салбар уран амьсгалын өөрчлөлт, уран амьсгалын санхүүжилт гэж байгаа шин. Сүүлийн 10 жилд бол бас нэлээд идэвхжиж байгаа. Тэгэхээр энэ 10 жилийн хугацаанд чамлахааргүй бас ахиц гарсан. Ахиц нь яг хаана байгаа вэ гэхээр хувийн хвшлийн талбар дээр байгаа. Банк санхүүгийн байгууллагууд банк санхүүгээр дамжуулаад банк санхүүгийн одоо тэр харилцагч нар банкны харилцагч нар ингээ хувийн хвшлийнхны мэдлэг ойлголт за тэгээд энэ дээр бас идэвхжиж ирсэн салбарт уран амьсгалтай холбоотой бодлогоо тодорхойлж ирж байгаа нөгөө хувийн хвшлийн байгууллагууд чинь уран амьсгалтай холбоотой бас төсөл арга хэмжээгээ тодорхойлоод за тэгээ хөрөнгө оруулалт зарим нь амжилттай татаад ингээд төслөө хэрэгжүүлээд нөгөөдгөө хянаад ингээд явж байгаа тийм иймэрхүү бол сайн жишээ нь бол байна. Тэгэхээр эдгээр одоо төрийн бодлого юм уу ингээд бас жоохон асуудалтай те докторгүй байгаа юм зүйл байгаа боловч бид нар бас жоохон доороос нь дэмжиж өгөх хэрэгтэй болов. Тэгэхээр одоо та нар ч гэсэн те ингээд залуучууд маань ингээд санаа ашиглахаараа юм подкаст хийчих гэдэг бол бас нэг ахиц заахгүй. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нар доороос нь за иргэний нийгэм байгууллага төрийн бас байгууллагууд за тэгээ орон нутгийн байгууллагууд ингээд сайн дурынхан их идэвхтэй ажиллаж өгөөд төрдөө бас нэг хариуцлага төрөөсөө хариуцлага нэхэх за төрдөө одоо төрөө дэмжих тий тэгээд тэр нэг бодлогын заламжгалааг бас тодорхой түвшинд ингэж авч явах энэ үүргийг илүү бэхжүүлэх ёстой болов одоо төрийн бас байгууллага энэ иргэний нийгмийн байгууллагуудыг чадваржуулах за тэгээд тэдний оролцоог жоохон өргөж өгвөл үр дүнтэй байх юм болов уу гэж би бол хувьдаа хардаг. За тэгээд мэдээж хувийн хвшил бол маш чухал. Хувийн хвшил дээр суурилж бүх ажлуудын одоо бодлогын гүйцэтгэл бол гарч байгаа. Тэгэхээр энэ байгууллагуудыг хувийн хвшлийн байгууллагууд чинь машин байгууллага шүү дээ. Тэгэхээр энэ одоо юу гэдгийг эдийн засгийн дээр хөшөөргүүдийг бий болгож өгч энэ байгууллагуудыг бас дэмжих ёстой л доо. Түүний нэг жишээ нь бол бас нөгөө карбон зах зээл гэж байгаа тийм карбон зах зээлийг бол яг хуу нэмэлт санхүүжилтийг их үүсвэр болгож ашиглаж болно. За мэдээж шинэ технологи нэвтрүүлгээд хүртэг зардал өндөртэй байдаг. Тэгэхээр тэр хүртэг зардлын тодорхой хэмжээг нь бол бас карбон санхүүжилтээс одоо нөхөхтэй зардлаа бууруулах юм хөшөөрөг болгон ашиглах ч байд юм уу. За тэгээд өөр одоо бас бодлогын хөнгөлөлт тий хөшөөргүүдийг бол бас гаргаад ирэх юм бол хувийн хвшлийн байгууллагын оролцсон бол нэмэгдэх болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр ингээд доор байгаа яг ингээд өдөр тутамдаа тэр уран амьсгалын өөрчлөлтийн боловлыг мэдрээд байгаа. За тэр яг одоо ажиллах гүйцэтгээд байгаа энэ талуудтайгаа бол илүү тулж ингэж чадахыг бэхжүүлж ажиллавал үр дүн гарах болов гэж харж байна. Тэгээд одоо цогц бас экосистем хэрэгтэй гэж бид бүхэн хэлж ийсэн. Тэгэхээр тэр засаглалын хувьд бол бас доктортой байх тэр хэрэгцээ орчиндоо ч гэсэн тий бодлогын орчиндоо доктортой байх тэр нөхцөлийг суурь нөхцөлийг надад хангаж өгөх байх. Сүүлийн одоо 3-4 жил уран амьсгалын өөрчлөлтийн хуулийн төсөл бол бас боловсрогдоод явж байгаа. Энийг бол батлуулах нь бол маш чухал гэж би бас хувьдаа харж байна. Тэгэхээр энэ хууль батлагдчих юм бол төрийн байгууллагуудын болоод хувийн хвшил за бусад оролцогч талуудын үүрэг чиг үүргүүд хариуцлагууд за маш тодорхой болж ирэх юм. Уран амьсгалтай холбоотой ямар судалгааг ямар цаг хугацаанд хийх юм, ямар бодлого яаж гарах юм, тэрнийг нь хэрхэн хэрэгжүүлж хэрхэн яаж тайлбарлах вэ гэд. Тэгэхээр ийм ил тод хариуцлага үүрэг хариуцлах бүх юм тодорхой. За тэгээд юу хийж ийн ямар ахис дэвшил гарч ийн гэдгийг ингээд хэмжээж явдаг. За тэгээд тэр нь ил тод байдаг. Тэрэнд нь суйрлаад иргэний нийгмийн байгууллагууднаас хариуцлага нэгтдэг те оролцох бас боломжийг нь олгодог. Иймэрхүү засаглалын орчин бол бүрдүүлэх нь бол маш чухал. Тэгээд одоо тэр одоо оролцогч бүх талуудын чадахыг нь үнэлдэг хүний нөөцийн чадахыг үнэлдэг тэрнийг нь сайжруулах тий чиглэлээр бас идэвхтэй ажиллаж тасралтгүй л ер нь сайжруулалтыг бол хийж явах нь бол зөв тий хөлөмжийн тооллого гэж байдаг хөлөмжийн тооллого
улс орны түвшинд хийж байгаа тэрний үндсэн зарчим нь бол тасралтгүй бараг сайжруулах шүү дээ. Толгой бол ингээд тасралтгүй сайжруулж хийх хэрэгтэй. Тэгэхээр уур амьсгалын өөрчлөлтийн нэг одоо санхүүжилт, ялангуяа уур амьсгал санхүүжилтээр ярих юм бол карбоны санхүүжилтээр ч гэсэн ингээд талуудын ингээд жоохон одоо юу гэдгийг страгл хийдэг гэх юм уу? Жоохон чадахгүй ингээд санхүүжилт татаж чадахгүй нэг хэцүү хэсэг нь болохоор нарийн судалгаа байхгүй юу? Хөлөмжийг хідэн одоо хичнээн хэмжээгээр бууруулах юм бэ? Хичнээн хэмжээний карбон энэ төслөөс бий болох юм бэ гэдэг байгаа. Яг нөгөө суурь төвшний судалгаа, тэгээ төсөл хэрэгжүүлсний дараах төвшний судалгаа гэдэг ийм нарийн нөгөө тооцоолол нарийн одоо мэргэжлийн арга зүй дээр суурилсан ийм хөлөмжийн тооллого тооцооллыг хийж ич яг одоо уур амьсгалын үр дүнгээ илгаажуулж нотолж тэр карбон санхүүжилтийг авна. Эсвэл тэр карбон одоо уур амьсгалын санхүүжилтийг авна тий карбон кредитийг авна гэдэг энэ шаардлагыг хангах чадахгүй ч юм уу тий хүний нөөцийн чадах хүрхгүй за мэргэжил арга зүйн дээр дэмжлэг тусламж нь байхгүйгаас болоод бас энэ санхүүжилт татах асуудал дээр жоохон ингээд бэрхшээлүүд гардаг. Тэгэхээр энэ арга зүйн одоо дэмжлэг тий энэ одоо хүний нөөцийн энэ техникийн ур чадварыг эзэмшүүлэхэд нь бас талууд ингэж дэмжиж хамтарч ажиллах шаардлагатай болов уу гэж бодож байна. Тэгэхээр маш олон зүйл бас нэрлэж болно. Гэхдээ амартаач эхний ээлжинд бол би этерийг нэрлэхээр байна. Тэгэхээр доороос нь дэшээ чиглэсэн ийм экосистемийг бас жоохон бүрдүүлээд өгвөл тэгээ дээрээ мэдээж институцийн орчин бол маш тодорхой дээлтод байх хэвээр хэн юу хийх нь одоо маш ойлгомжтойгоор бичигдсэн байвал илүү гэт хариуцлага тооцоход үүрэгжүүлэхэд илүү хялбар байх болоо. За шийдлийг бас экосистемийн төвшөнд танилцуулсан танд маш их баярлалаа. Бидний асуугаагүй өөр таны хэлмээр байгаа зүйл байвал хэдүүлээ аваад өнөөдрийн ярилцлага өндөрлөё. За гайгүй ерөнхийдөө бас санаагаа нэлээд дэлгэрэнгүй хуваалцахыг зорилоо. Тэгэхээр нэмж одоо хэлэх зүйл гэх юм бол одоо талууд те хоорондоо би ер нь ингээд хамтраад ажилласаа л гэж их уриалах гэх юм уу да уриалахыг ер нь хүсдэг. Тэгэхээр ямар ч тал бай ер нь ингээд хоорондоо өөр ухаан тал давуу тал байгаа сул тал байгаа тий. Тэгэхээр одоо нэг байгууллага тэр энэ уур амьсгалын энэ судалгаа шинжилгээ за тэгээд энэ санхүүжилт карбон гэдэг зөвлөж чинь бас жоохон яригтай. Ингээд судалгааны түвшин жоохон яаж хийх нь тодорхойгүй байдаг ч юм уу. Манайд Монгол тохирсон арга зүй судалгааны арга зүй байдаггүй ч юм уу. Иймэрхүү олон асуудал гардаг байхгүй. Тэгэхээр бас тэгэхээр тэр асуудлуудаа шийдэхийн тулд талууд бас ингээ хамтраад ажиллаад хамтраад магадгүй нэг арга зүй гаргах ч юм уу. Хамтраад нэг юм төсөл хийх ч юм уу. Эсвэл хамтраад тухай хөгжүүлэх ч юм уу. Жоохон үр дүнтэй хурдан хугацаанд дахиад гаргахыг гэх юм бол яа гарахгүй бид нар хамтарч ажиллах ёстой юм байлээ л дээ. Тэгэхээр одоо бүх талуудыг л одоо хамтраад ажилласаа тэгээд төрийн байгууллагатайгаа ч гэсэн хамтраад төрийн бас байгууллагатайгаа ч гэсэн хамтраад тэгээд илүү одоо нөлөөллөе одоо үр дүнгээ илүү нэмэгдүүлээ гэх юм бол харахгүй богино хугацаанд үр дүнтэй ажлыг их хамтраад ажиллах ёстой юм байлээ л дээ. Тэгэхээр энэ дээр бас санаачлаг гаргаад танаач гэсэн өөр олон талуудтай бас хамтраад гоё зүйл цаашдаа хийх байхаа гэж бас итгэж байна. Манай залуучууд ингэж гарч ирж байгаад бас их баяртай байна. За танд маш их баярлалаа. Урам өгсөнд бас их баярлалаа. Ингээд үгээр Боломжийн дараа подкастын маань энэ удаагийн экспертийн өнцөг болонгийн ярилцлагад босч байна. Танд их баярлалаа. Та Ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын бэлтгэсэн Боломжийн дараа подкастын экспертийн өнцөг болонг сонсож дуслаа. Энэхүү бүтээлийг Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яамны захиучлаар Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмдээ хэрэгжүүлж буй уур амьсгалын өөрчлөлийн тухай хуулийн төслийг боловсруулахад дэмжлэг үзүүлэхийн төслийн хүрээнд бүтээг. Үүнд тусгацсан агуулга нь зөвхөн 40 экспертийн хариуцлага бөгөөд Германы холбооны эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн яам, Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Ногоон цаг уур амьсгал төрийн бас байгууллагын үзэл бодлыг илэрхийлээгүй болно.